Моо. Од олноо. За. Deep Pop гэдэг нэг газараар reel хийж чадаад байгаа. За юу яцгаана манайхан. За сонь сайхан манайхан. Аа, юу вэ? Ста сонь хичнээн жил уулзаг. Яг хэвээрээ биш санаа бүр тий. Үгүй энэ араа ганаа гэхдээ яг багын төрхөө алдахгүй маа нэг. Би угаасаа тийм. Ганаа ганаа. Яава. Чи багтаа нэг өөрөөсөө том ягаан зүг хүрээд явдаг. Тийш дээ, тийш дээ. Нэг Баг- амар том юм барьсан. Тийм баг ингээд наа чи нэг юм өөртөө адилхан нэг мангар том юм бондор зүг. Тийм хигэг. Чи нэр ангийн дараа байсан юм. Чи хөө тий ангийн дарга байсан наа чи. Яа чи ангийн дарга маа байсан. Тэр зүг чи угаасаа манай хичээг байсан бохгүй юу? Ганайт хоёрын нөгөө дуулжсэн чи хизээ хизээ. Дунд ингэж бага Биш биш бага ингээд бага ингээд байхгүй. Сокоч амар өндөр. Ганаа бүр ганаа нэг Ташаагаар амар нэг маш. зүүж байсан шүү дээ. Тэгэхээр дотор амар иччихсэн ганаа гэхдээ бүр амар хөөрхөн дуулдаг байсан юм аа. Ямар Чи ямар дуу дүү чи дуулдаа гэсэн. Өнөөс нь тусалдаа. Биш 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 юу илээ. Чи бол гараа ингэж байгаа гэх. Хүүхдийн ордны дуу. Ямар дуу л юм бэ? Юу илээ харж тийм. Манай манай хаяа явчихсан сая сургууль дээр үлдээгээд Намайг муудаад байгаа би уус уйлах гад. Манай ээж намайг аяа. Уйлхай болооч. Яг хүүхдүүд чи уйлаад юм. Намайг аваад. Имэ. Чи чи. Шимэр хэ. Ой та санаалтад яагавэ. Хүүхэд насаа дурсаа юу? Баяр хөөрөөр дүүрэн байдаг хүүхэд нас минь хорвоо дэлхийг уйраана. Ха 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 хаан. Багшаа хаан гинэ. Эм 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 А эм о мо эм о г г г ир эм о ин мон моно моноло Че. А. Ив. Чав. Чавга. Чав чавган чавганцээ яс. Бага ингэснээс та нар өстө айгүй зөв юм биш санаж юм уу? Яасан юм, яасан Үй тхи уух юм ерөөсөө идэлчихгүй бишгээ алдаа галуу бат. Миний бүр шүд амыг бугалгаа шахсан шүү дээ. Яг бүр. тэр дуу Тэр чинь яг та дундаа ингээд угаасаа тэгэл эрэгтэй хүүхд болгол хийдэг шүү дээ. хинэж хэрэг чи Тийм миний бүр шүд ингээ бүр хөдөлсөн шүү дээ бүр яа. Тийм үү яа. тэгээ ээж нэр буу юм бол Харин би өстө Тэгэхээр бадарсан шүү. шүдгөө олсон юм бол яа. одоо хүртэл байхгүй байхгүй Тэгээ ингээд шүдэн нөгөө чихрэнд нь нөгөө шүдэн ингээд наадаа гараад ирсэн. Тэрийг би за за Яах гээд байгаа юм? Яа л доо. Үгүй чи болооч тээ. Дандаа яхаа тэгж идэв бэ. Багшид хэлэндээ чамаа. Орой аагийнхтай чилцэх тоглоо. 6 цагаас хичээл тарна. Аагтай юу? Тийм. Барахгүй. Бараж тий. Барах юм уу? Тэдний ингээ нөгөө бүдүүнийг нь бүдүүнийг нь чи авчих заяа. Би нөгөөдгийг нь авчих. Гэх юм уу? Тгий тарахгүй. Чи илцээ хоёулаа чадна шүү дээ. Тэгвэл манай ангийнхан чи хулж байгаа даа зү. Орой хичээлцээ заяа. Ингээ дундаа ингэ зүгээр нэр үнэн балааг нь авдаг гэж тийм. Тийм ээ. Дундаа ингээ Гоё юм. Ахлах анги тарина өстө манай ангийнхан ч өстө жинхэнэ манай анги чинь тэр урлын үзлэг үзлэг бүх юмыг л авдаг. Үлээштэй байсан. Баг нөгөө дугаар дуусал үсттэй. Арай ч үгүй байна. 100 тавьсан дуу юм хаашаа. Чи юу болсон юм? Юка. Юу найз нэрээ алдар тахилсан шүү дээ. Вау. Ямар юм аа? Алдар тах Хизээ дэвэ. Найз нь бүр ихрлээ тэхрлээ явцсан шүү дээ. Тийм үү? Үгүй ямар мундаг юм бэ чи. Алдартай чи хэдэн хүүхдтэй болохоор болох юм? Дөрөв хүүхдтэй. Оо за за за. Чи чи зүгээр сургуулиуд ирсэн зүгээр сургуулиуд. Тийм шүү. Бодлоо бодлоо. Өстө гоё шүү дээ тий. Ковид гэл одонгоо авч чадахгүй. Түүнээс найз нь өстө. Ийм залуухан тэгээд Гоё маа. Найз нь бүр өстой ямар ч завгүй юу тэр нөхөр хөөхөд хөөхөд. Оо тэгж байгаа хөө. Чи одоо Тийм ээ, ерөөсөө зурагтаа битүү л гарч хардаг шээ. болсон. Зурагтаа л харж шээ. Манай ангийн ганц ад. Аа. Нүүр царай юм. Өө наа хөл гард ирчих ч одоо ааш. Энэ дээдлийн ангийн бандрыг сонирхоод байгаа тий. Наа чи чи өөрсдөө юугаа бодсон. Үш. Багийн. Доод ангийн хотоос хэн байгаа вэ? Доор ч байх үү тэр 9 вэд нэг охин байна. Тэр охин бас 8 8 арай л явах болохгүй. арай л явах. За гараа хөш хичээл тарч явсан. Хастаа олно. Биш энэ ахлагын мангад орохоор ерөөсөө тийм хичээл хичээл ямар сонирхолтой болчих. Харин тийм ээ одоо төгслөө дөө. Энэ бүр ядартлаа хичээл хийж байгаа. Үш. Октода. Нөгөө ангийн октод чинь давхраа хийлгээд их юм. Та нар одоо давхраа хийлгээгүй үстэй. Хэл хэл шүү дээ. Оо тийм үү? Оо энэ энэ хийлгэцсэн биш. Цог чи хийлгээгүй үстэй. Ядас нэг юм хэмээр байна. Энэ сок өстө баг амар өндөр охин биз дээ. Фүү бид нар яг тэмээд ах ба гэж. Одоо цохолж байгаа юм уу яаж байгаа юм бол өө? Одоо багш ирнэ. Хөш нэрээ. Сонноос ээштэй бэлтэж байна манайхаа. Хуулал. Бэлтэж байгаа шүү дээ. Хуулаа шүү дээ. Одоо хуулаа шүү дээ. Чи хуулаа. Тэг гурван хичээлээр аяа шүү. Туслаа. Өө яаж хуулах юм бэ чи угаасаа. Ямар мөрөслөө болох чинь? Энд чи. Чи ямар мөрөслөө болох юм? Жүжиг чи. Би ч гэсэн. Үгүй тийм үү хоёулаа нэг ангид орё доо. Чи Оо өстө гоё. Хөш хөшмжин дээр инженер болъё гэж боддог шин. Инженер Тий. Ман чи энэ юун дээрс нэг зар харсан байхгүй. Тэгсэн чинь тийм үндэсний техникийн их сургуулиас нэг эсэ бичлэг уралдаан зохион байгуулж байгаа юм. зохион бичлэг үү? Юм зохион бичлэг вэ? Эсэ гэдэг чи. Энэ одоо юу сургууль? Ой тэгээ тэн дээр ингэх юм бэлээ. Монгол улсын ямар ч сургууль төгссөн сургуультай үн төлбөргүй сурах. Тэтгэлгээр сурах юм бэлээ. ямар гоё юм бэ? Эсэ бичээд нэгдүгээр байранд орчих юм бол тэх юм бэлээ. Аль сургуульд орчих юм аа да? Ямар сургуульд орж болно? Гол нь тэр эсэ бичлэг уралдаанд төрөлөх хэрэгтэй. Ээшээ өгөхгүй бичих юм Бас өгнө шүү дээ. Давхар өгөх юм ээшээ. Мэдээлэл нь хаана юм бэ? Хөлн тэр үд. Ээ эн чи ямар аим шиг. Хоёул хамтарч чад нэг эсэ бичих үү? Юм хамтрах мамтрах тэр чи ганцаараа бичих шүү. Сог чи найз нэг эсэ бичээд өгчдөг үү? Ямар ч хамаагүй. Сог найзтай бас нэг бичээд өгчдөг. Би л арстаа. Эсэгээ тасархай гоё эсэ бичээд инженер л болно. Та нар санаж байна уу? Би нөгөө нэг 10 жилдээ хэдүүлээ ярьдаг ус яг нэг 10 дугаар ангита ээшээ бэлдсэн үү бэлдсэн үү хэдүүлээ нэг тиймэрхүү юм ярьж ирсэн шүү дээ. Тэгээд тэрэн дээр чинь яага би нэг эсэ бичлэгийн уралдаан байна. Та тэрийг очиж үзэн үзгээд. Тийм. Тэгсэн Сока аягүй сэргэлэн би очиж харсан чинь Сока бас тэнд орцсон заяо. Тэгээ би мдээгүй. Тэгээ би чинь нөгөө нэг эсэдээ бэлдээл шүү дээ. Амар нөгөө нэг өгөгдсөн сэдвийн дагуу хичээл хичээлээ хийгээл ингээл байсан чинь. Дараа нь дүн гарваа. Тэгээ дүн гараад би ингээл өөрийгөө харсан чинь ингээл хоёр торч найз. Тэгсэн чинь би хоёр торсон шүү дээ. Тэгээд нөгөө за бусад байрнууд өстой ямар юм орчин орчин гэдээ би ч бас ингээд хуцаанг үлээ харсан чинь солонгоо гэдээ байна. Нэгдүгээр байранд нь. Тэгээд шууд тэр чинь ямар манай манай ангийн солонгоо гэж хуухгүй байгаа юм чи өчнөө Монголын өчнөө солонгоо чи хин тэр. Тэг ингээд хараад нөгөө зураг үргийг харсан чинь сол соко. Тэр чинь араа үндэсний техникийн их сургуулиас зарсан мөртлөнгөөсөө заяа. Нэгдүгээр байранд орсон тэр хүүхэд нь өөрийнхөө хүссэн мэргэжлээр хүссэн сургуульд орж тэтгэлгээр сурах хэрэгтэй болсон байхгүй. Тэгсэн чинь Соко тэрийг нь Соко угаасаа л онц. бас мундаг байгаад Тэгэхээр чи би миний хэсэг тэгэхээр юу байх вэ? Наа чи одоо бас хичээл хичээл зэсээ бичээд өгөх гэдгсэн чинь үгүй чадахгүй матахгүй би Амар завгүй юм завгүй амгүй ингээд чи яваадсан чи өөрөө бичээд авчихсан. Ой тэгээд ингэдэг заяа. Би яг нөгөө сургуульдаа яг анхаарал нэг оюутан болоод ингэ сургуулийнхаа юм харсан чи одоо дүүнер мүнер чи хэрэг их сургуульд орох гэж байгаа бол шүү дээ тийм. Манай сургууль чи энэ улсын нөгөө нэг төрийн сангийн тэтгэлэг ба шүү дээ. Иймэрхүү тэтгэлгүүдийг бол яг нөгөө оюутнуудаа төрийн сангийн тэтгэлэгт хамрагдах ёстой хүүхдүүдийг бүгдийг ингэ сайхан тэтгэлэгтэй хамруулаад явчихдаг тийм. Айгүй гоё сургууль. Хүний цаана энэ жил тэтгэлэгч байгаа юм болов уу? Бага энэ жил нэр байсан шүү. Би чинь тэгэл нөгөө сургуулаа төгсөөл сургуулаараа эргэж тавьж идэг. Саяхан очсон чинь бас тэр тэтгэлэг юмнууд бүгдрээ байлаа шүү. Тийм. Дүүнүүдээ хэлээрээ. Тийя дүүнер дүүдээ хэлье. Бус сургууль чинь юм зүйл олдохгүй. Төрийн сангийн зээл тосломж Та төрийн хөтөлбөр нь ямар ч өндөр. Бүгдээрээ захиалга өгье. За тэгье нэрээ. Захиалсан захиалцаа одоо өрөөд ирнэ. Бас захиалцаа. Багийн л нэг юм. Овоодоо энэ. Анхнаас тэр Дундаа ингэж байхад юм уу? инженер болох байсан. Тийм. За За, бити яах уурлаа вэ? минь. За наас нь шээ. Нөл орчих. За яа төгөрөө. За гоо. За яа төмөргөө. Хоёул хамтарч чад нэг хэсэг биччихв. Юу хамтрах би өөрөө яа хийж. Цулхалтай. Гэтэ хоёлаа яах юм бэ? Хоёлаа Чи дутаач юм байдаг. Буйта санаа. А. Ямар тийм юм. Оо чи одоо Дун дун дун. Эндээ бүр иддэг хийгээ. Европын холбооны Erasmus Plus төсөлд хамрагдсан үндэсний техникийн их сургууль нь цахилгаан, геодез, уул уурхай, автомеханик, сантехник, дулааны цахилгаан станц, авто зам, барилгын инженерийн ангиудтай болон архитектур, эрх зүйч, нийгмийн ажилтан зэрэг бүх төрлийн мэргэжлээр элсэлтээ авч эхэллээ. Бидний сонголт магадлан итгэмжлэгдсэн үндэсний техникийн их сургууль.